За, сайн байцгаана уу манайхаа. Би нэг сарын өмнө өвдгөө тэврэхгүй өөр юм тэврье. Нуруугаа угаалгая бичлэг хийсэн. Тэр одоо инээдмийн бичлэг. За, тэр бичлэгийн дагуу одоо хаанаас ч миний утасны дугаар болсон маш олон хүмүүс одоо залгаж мессеж бичиж танилцъя гэсний дагуу би одоо бүгдэн рүү нь энэ ч одоо инээдмийн бичлэг ээ гэсэн тайлбар хийсэн. Гэтэл нэг залуу одоо сар гарan хөөрхий юм үнэхээр дурлачихсан юм уу яачихсан одоо бүр өөрийгөө нэг томруулж үзээд жижигрүүлж үзээд нэлээ их мессеж бичиж одоо намайг залхаасны дүн дээр би нэг уулзаад үзье гээд болцоог нь хүлээж аваад уулзлаа. Өчигдөр штэ. За, тэгээ уулзсан чинь ерөнхийдөө бол нэг удаагийн хуванцар сав шиг л царайтай залуу ирлээ. За, тэгээ өөрийгөө танилцуулахдаа нэлээ хэдэн удаа хэрэгжилдэг цаасаа аяга шиг л танилцуулж чинь тэгээ оройн зоогонд өрлөө. Тэгээ нэг газар ороо суусан чинь манай залуу бол тэгэл хоо олон дарих дарс захиалж чинь уудгүй уудгүйсэн зүгээрээ би уучнаа л гэж. Тэгэхээр заа заа л хэлээ. За, тэгээ мань залуу чинь 5 кол 50 г архины араас л өста нэрээ дунд гарын мөнгө аяга шиг л пид пид үсрээд л одоо тэнд ч мянган малтай, энд ч 100 ямаатай, тэнд ч нэг хотч нохоотой, нохоо тэжээдэг зардаг барьдаг ч юм аймар аймар юм яриад пид пид үсрээд эхэллээ. За, тэгээ сүүл рүүгээ нэлээд халамцж байгаа бололтой. Их гарын алтай аяганд хийсэн булганы архи шиг шуугаа шаагаад одоо сүүл рүүгээ бүр мань руугаа агсан тавих маркийн болоо явчлаа шүү. Азаар тэр газрын зөөгч нь ирж тооцооны ууц өгсөн чинь нөгөөх чинь тогтоол ус шиг булингарцсан нүдээр над руу жоохон харж намуухан цэлэлзсэнээ. За, уучлаарай ман чи яс өндрөө монхор өвөөгийн оройн цагаар муу усны савыг хийд юм аа. Өдрийн цагаар Янжмаа эмээгийн шүлсний сав хийд юм аа. За, тэгээд өдөр орой болон дундын цагаар болохоор зэрэг банхар нохооны хоолны эдүүрийн сав хийд юм аа. Тэгээд ийм яг үнэндээ ийм байгаа шүү. Миний ярьсан бүхэн худлаа шүү гэж надад. Тэгэхээр зэрэг нэг орчин залуучуудад хэлмээр байна. Хүн ер нь байгаагаараа байх айгуу сайхан. Юу байна түүгээрээ дайлч гэсэн үг бий. Эмэгтэй хүнээр гэж бодож байгаа бол худлаа хүний их гар дунд гарын мөнгө аяга алтан аяга шиг ажиллахаа болиод зүгээр нэг нугуул хэлээ. Кола пепсиний сав ч байсан яах вэ? Өөрийнхөөрөө л байцаа юу. Чи.